я за улааны шашинээ яг юм хэмэх нэмин үргэлжлэхийг унших гээнаа за ингээд нийтийн дотоод бэлтгэл бүлгийн одоо бодитын дэд сэтгэл үүсгэх тавхайг аа уншияа за. А то боди сэтгэл үүсэхэд одоо хэрхэн бичлэгх вэ? Хэн нэгэн язгууур ухсаа, хүч чадал, эд хөрөнгө, их баялаг лугаа төгöldөр. Өндөр язгуурын омонд амглан хийгээ жаргалтай, уурт насттай, олон найз нөхөдтэй. Эд хөрөнгө төгöldөр, нэгний зөригдлийн оронд бодоод. Түүн дээд чимчэлдэх шитгэл болон атархал үгээр өө болжвэ. Үүнээс ч илүүгээр өндөр язгоорын цогоор дөрвжих хийгээд хөнөөлгүй ухаан ихтэй гуйтэй эрдмийн хотол чуулган олноор уучих болтгой. Бусад амтан бүгдэж энэ айдлын төрөлд орсоос би нэг баярландаа химээ дахин дахин бичлэр. Тэр нь эхлээд аль төрхөд гэнэ төр орон болох өөрийн гэр бүл болон садан төрөл тэргуудны эрдэн болон амглан жаргалан байгаад зориод баяслаг бяслаг а тэр үндсэн өн төрвөөс завсрын амьтдад бяслаг тэгээд өөрт төрлож үлдсэн дайсан хийгээд ялангуяа атаархлын орон болсон бүгдэд бусдын дорвижлог хотол чуулганд үл төсөрөлсөн муу оюуны ёзорыг таягтай ажиж амгалан лууга төгөл төр хов бүгдэд ялгам жаатай баясгалнаг бишлгах хийгээд эрт учтан зоригдол үгэн агаарц төвлөрөн бислэг. Баясгал <coughs> нь атаархалгүй оюун мөн тул элдвэ аргаар оюунаа судлаад атаархлын мөс итгэл үүний үндсэндээ төрүүлэхгүй арганд шамдах хэрэгтэй. Ялангуяа бурхны хөвгөө бодсадваа нар амтэн бүгдийн тушад бод сэтгэлийг үүсгэд амтэн тэмдгэр бүгдийн аштын амглан төгсгэгэрсэн бурхны хутаг хийгээд төр зуурын амглан өндөр язгур буюу тэнгэр хүмүүний төрөлд бүргэх хэрэгтэй мөн атал амтэн өөр өөрийн үелийн эрэхээр эрдэм юм өд хөрөнгө өчн хүн төди нэгийг олоход үл баясах сэтгэл төрхийн үчер юу байх вэ? Хори үндэс атаархалаар буртаглагдаас бусдын эрдмийг үл үзэх хийгээд өөрөө их ужиг хилэнцгий хураахын жишээ нь за өрд мель богдын буян ном хийгээд үйлс нь дэлгэрэх цагт гүн ухааны бош дарлуу хэмэглэм атаархал төрөөд тэмцэлтхэр ирэхэд богод мельрай бар мельрайва бер илт мэдл болон ири төлгойг хичнээн үгүйсэнч үл итгэн буруу үйл хийгээд хочлон гүжирдэх үл ямагтыг үлдснээр хожим гих ад болон төрш хийгээд мөн гөвж залуухаа амиг гүн ухаанч нэгэн бэр мэл богд хор уруу гсэн тэр гүтэн ч зөвхөн атаархлын ихээр л тэгсэн билээ. Тимээс атаархалтай бойдгаал түүнд бурхан буддтай заларсанч татж чадахгүй бөгөөд өөрөө сэтгэл нь атаархалтаа автаж устын эрдмийг үл үзнэ. За эрдмийг нь үл үзэх тул сүжиг усны төдийч эс төрнө. Аа сүжиг эс төрснөр нэгүүлсэнгүү хийгээд аддисттийн сав үл болох бөгөөд лачин легер хоёрч ялж төвс нөхцөний дүүмэн боловч тэр хоёр атаархалаар сэтгэл нь хямрад ялж төвс нөхцөнд өчөн хүнч сүжиглхийг үл бүсснээр Машин тусдаан бурхан багшийн дэргэд орсон ч номхотхыг арга байгагүй лээ. За түүгээр ч үл гом бусдад зөвхөн муу сэтгэлийг барьснаар түнд өчүүхэн төлөв бийж хорлож чадахгүй боловч өөрөө агуй хилэнцгийг хураад имээ. Өөр дөрвөлж тэмцэлдэж байдаг маш алдартай хоёр гівш байсан гэм. Нэг удаа нэгнийг их нэр авч гин эмэ сонсоод шатарлагч авда нэг сайхан цай бурцлагхтун сонсголонт өвг сонслоо химэжээ цай чанаж үргөө цайхан мэдээ юу сонсгоо химэ айлтгсанд миний өөрсөлдөгч тэр их нэрттэй гинэ хэмээсэн гэдэг түүнийг гүндэг прегун бон дагжил бэр сонсоод царайг гүм бар аж тэр хоёрын айлын нэг хилэнчтэй болдоо хэмээн зарлигэлсэн гэдэг юма Тэр мет атаргал хийгээд тэмцэлтэг сэтгэл зэргийг үргэлж бэлгэх нь өөрт үл туслын устдад үл орлол. Ямар ч хэрэггүй өөрөө хийлэн цураах юм тул тэр айдлын муу сэтгэлийг тавчад цаг үргэлж бусдад язгуур болон өнг зүс эд хөрнг эрдэм ном тэрэгүтэн сайн сайхан болон зохилтхэн шалтгаа юу төдий уулзрахад зүрхнийхээ үхэ угаас баяслагийг бэлгах хийгээд Уунд энэ миний эрдэн ба дорвижлах зэрэг бүүн үнэхээр баярлуулж та. Одоо уунд эдгээрэс ч илүү ууч болон дорвижлого. Сонсон эрдэн тэргуутны цогор уучих игээд хотол чуулган болбол бол аяа сайнсэн хэмээн зүрхнийхээ угаас бяслаг. Цаглашгүй баянсаглан гэдг нь инг ботго халдаад олохтой зүрлдэг өгөөд инг нь бусад амтнаас ботгондо илүү хайртай байдаг тул ботго халда бас тэр төдийгөр маш ихэд харуусах хийгээд хэрвээ олвоос санаанд багташгүй баясгалан төрөх тэр мэд суралцчих юм шиг тоо чаглашгүй дөрөв үедгээр жинк нь бод сэтгэл өөрийн үндсэн төрхийн эндүрлэггүй шалтгаамнт тул юунаас ч илүү сэтгэл төрхийг нь хүртэл бэлслэг чаглашгүй төрөв дүрүй дөрөв түүнийг ч уртхыг нь хурангуйлаад ойлгоход хялбар болгох ус цайхэн сэтгэлд хураагдах тул цаг уулан байдал бүгд зөвхөн цайхэн сэтгэлд суралцаад байх хэрэгтэй үрд богод жовуу сажиг мутрын чилэр гэсэнд борон багши өвөр дээр тавиад чамд цайхэн сэтгэл байдаг шүү дээ үүнийг чинь нэг адилтлын үйлдэгтэн хэмээн зарилгилсэн гэдэг зөвхөн сайхан сэтгэл игэл магтаж би юм ахуд намглан тавиав л сайхан сэтгэл гарсан болов уу хэмэ айлддаг а захаас бүрдэн сайхан сэтгэл үүсгэхтэн хэмэ өмлдөг байсан юм аа сайн муу сэтгэл үүний өрхөө үйл хар цагаан болон хүч их баг бүгдд ховирон отохмоо Санаа сайн аваас би хэлний үйл аль буу үлдсэн бүгд буян болох өгөөд урд сацсан дээр гутлын урлыг тавьсан түүгмэт хийгээд санаа муу аваас хэлбэр нь буян мэт үзэгдэвч хэрэгтэй нүгэл болох учраас цаг ба байдал бүгдд сайхан сэслэгж суралцах хэрэгтэй Ниийн хэмээ богод зонхооо сайн санаа сайн аваас газар мөрцсэйн санаа муу аваас газар мөрцмүү үлдл бүгд сэтгэлд харгалжсах тул үргэлж сайнхан сэтгэлд шамдаж үлдээх юм зэрлгэлсэн санаа сайн байваас газар болон мөрч хэрхэн сайн болохын жишээ н өр хөгшин их охин 2 гар хөдлөлтсөн их мөрний гатлаж явтал их охин 2 усан давтагдаж гин Эхийн санаанд охин минь л усанд живхгүй бол би живсэн ч хамаагүй хэмээн боджээ. Харин охин нь би автсан ч хамаагүй ээж минь л усанд бүж живээсэ хэмэжээ. Ийхүү хууйлаа нэг нэгэндээ сайхан сэтгэлийг төрүүлснэр усанд живж үхсэн ч хууйул эсрэг гээх оронд төрсөн гэдэг юм аа. Бас үрд жасаг хохоо хэмээх мөрөнд нэгэн замын дотор 6 санамтарт нэгэн элчин хамт олуулаан суугаад явж байтал завын царо дөрвний нэг нь усанд автахад завжин бэр зав хүндрээд байна а сэлж чадах нэг байвас бүү а исгугос п усанд дотор буух учир та нарын нэг нь сэлүүрийг ав гэж хэлэхэд бүгэнд усанд сэлж чадахгүй сэлүүрийг барьж чадах хөнгүү байс байсныг байж энэ элч бэр бүгдээрээ ингэж өгснөөс би ганцаараа өөхөнд дээр юм байна мэ хэлээд Усруу сөртөл тэр дарууд солонго татаж цэцгийн хур буугаад сэл чадахгүйч усны цаад эрэгт үхэлгүй хүр чадсан гэдэг үлээ. Тэр өрд ном үүсэн нэгэн биш боловч төрхөн зур нэгэн сайхан зэтгэл төрсөн төдийл тэр мэд тус эрдэн байгаа нь мөн болоо. Санаа муу авас газар болон мөрч хэрхэн мө болохын жишээ н өрд нэгэн гуйлах ч даама хаалганы дээрээд унцаж байх та энэ хааны толгоо тасарч үхээд орондоо Би хаан болгоч мөн сайхнаа хэмээн дахин дахин бодчихэ. Тэгээд өглөө өөрөөр нойрн хүрээд унтж байтал хаан морин тергүүллэн ирснээр тергэний дууны түүний хүзэнд хүзундээ гөр гараад толгойн тасалсан гэдгээ. Жич өөрийн айлтгсан номныхаа утрыг чаг хийгээд байдал бүгдээ санамсруулан мэдэмсрээр барайд өөрийн сэтгэлд ажиглалын шинжилж эсвэлдвэс хэрэггүй тачаалт уурлах сэтгэлэнд эндэд их хүчтэй мөө үрийг ураахад төвгүй юмаа. Огшин гойлох чин бэр тэрвэрч үтхгүй санаа бодол тэр мэд нэг төрөлнөр үр нь тэр лариуда боловшорсон юм болээ. Хааны ордны төвд их эрдний шигэнд амар амгалантайгаар амраад оршижгүй хааны тэргүүнийг таслах боломжгүйч хэрвээ таслаад хаан өөр насан өöd боллооч гэсэн хааны хөвгүн хаан төрийг барилгүй а бар эрвэс баага өтөг ноёд мэд төшмөд тэтгэр хаан төрийг барилгүй хөвшин гуйлахчдын түүний хааны суудалд залах ямар шалтгаан байх үү тиймээс өөрийн сэтгэлийг сайтэр эсэжэлгас хэрэггүй мэт тэр мэт юм сана төрхөнч байх тул гэв ши шавьий бүгийн айл дураас сансар олноор аривдэн сэтгэлээр хаан төрийг үү тэтгэ мээнчэрлэгсэн Аш урд иелж төгс нөхдсөн бурхан гэлэн ховргууд лого хамт нэгэн өвдлгийн эзний герт өдрийн заогond уран зилэгдэг цагт хаан язгуурын нэгэн гойлогч хөө хийгээд нэгэн бямны хөө хоёр байсныг бямн язгуурын хөөг тэрвэр бурхан нөхрсэлт бэр бинова давахаас өмнө гойсонд юу ч ийсэн олоогвэнэ харин хаан язгуурын хөө тэрвэр заоглогд уусны хаан дараа гойсонд Батархайгаас үлдсэн олон сайхан хоолыг өгч гинэ. Тэр хоёр үдээс хойш дамын завсарт уулзаад хаан язгуурын хүүн хэлжээ. Хэрвээ надад альт эрднэс эд хөрөнгө байвaş би бээр ялж төгөс нөхцсөн нөхөр лугаа сэлтэд бүх амдэрлийнхэн туршид ховчсоолон бинова дидэгээр тахаад эд зүйл бүгдээр тахиж өргөл хүндэлгийг үлдэн гимэв. Аа, Бямны хөө хэлэхтэй. Хэрвээ надад их мэдлэг байгаад русын хаан Болховас би бээр буйин сургагч мухар толгойтой нөхөр сулууга сэлтийн толгойг нь угаарн таслын нэмийн өгүүлжээ. Тэгэд хаан язгуурын хүү тэр өөр нэгэн нутагт очиод нэгэн том модны сүудэр тэвтээд унтсанд бусад модны сүудэр нүүн уудсанч хүүгийн унтаж байгаа модны сүудэр нүүн хөдлсөнгөө. Тэр нутгийн хаан хөөд суудлыг нь залгомжлах хүүгүй тул буйин хийгээд эрэх баяллаг аль ихтэй нэг нэг олж хаан болгое хэмээгээд бүгд эрдж хайж явтал тэр хүү үд хөвсөнч сүудэр нь хөдлөлгүй нойрсож байхыг үзэд авчирч хааны суудалд залжээ Хожим түүний хүслийн дагуу бурхан нөхрөс илтигч тагсан гэдэг юм аа. Бямны хүү харин нэгэн замын хажууд хэвтэн унтаж байтал морин тэрэг хажгуур нь өнгөрөхтөө хоол өдэг үрэн дайран толгойгийн тасалсан түүхэд юм аа. Тиймээс үргэлж сайхан сэтгэл ямагтд суралцвас энэ насанд ч сансан хэрэг бүгд сэтгэлчлэн бүтнэ. Цагаан зүгийн тэнгэрөд сахихаа гээд бурхан болон бодсадва бүгд адилхан татдаг юм. Юу үйлдэлсэн буян болон хийгээд үх хөхтэй анист тасрах зовлон эдлэхгүй хойд насандаа тэнгэр болон хүний төрлийг олж эзистенц төгс гээсэн бурхны утаг илт болох мөнтөл хайш яаш өөрийн үндсийг ажиглалгүйгээр мөргөл болон эргэл амны уншлаг тарын тоолох тэргуутын агуу бууин үйлдэхийг хичээхээс илүү өргөлж өөрийн үндсийг ажиглаад сайхан сэтгэлд суралцах нь л хэрэг ихтэй за хоёр дугаар бодит сэтгэлийг үүсгэх бодит төсөг Аюуны хүч чадвар нь бод сэтгэлийг 3 хуваадаг. За нэгэд хаадууд нь эхлээд өөрийн чандын аймаг бүгдийг сүрээрэн дарж өөрийн зүгийн өмгийг махтах буюу эхлээд өөрөө хаан суугаад түүний дараа улаан аймагүүдийг тэтгэхийг хүсдэг мэт а анхлан өөрөө бурхны урдхийг олж үлдээ түүний дараа амьтан бүгдийг бурхны газарт хөрөгхийг хүссэн хаан мэт бод сэтгэл байна. За хоёрт нь Сэлүрчэн мэт буюу завчин нар бэр өөрийнхөө болон завьд суусан хүмүүс тэргүүтний бүгдийг нь хамтдан усны цаанд гаргахыг хүсдэг мэт өөрөө болон амтан бүгддээ хамтдан төгсгөх гэрсэн бурханы хүртхийг олгохыг хүсдэг сэлүрчин мэт бож итгэл байв. За гурвт нь малчд вэрэ хүлээд хонь малаа өвс уусанд бэлчээрлүүлж чон нохо төргүтний хорлоос хамгаалан хариулаад өмнөө тууж өөрө араасан дахын сүлдэнд нэрх лугайдл өмнөө гурван орны амтэн бүгдийг төгсгэйгэрсэн бурханы уртагт байгууллаад хойноос нь өөрөн бурхан болохыг үстдэг малчин мэд бод сэтгэл юм а Даийн 3 бод шитгэл дэс анхны хаа митийн их хүслийн бод шитгэл хэмэх буюу оюуны хүч доод мөн. За 2 дугаар силүрчэн митийн дээд билгүүний бод шитгэл гээхэд оюуны хүч донд мөн хийгээд жишээ нь гитл гитл гис майдрын бод шитгэл зэрэг мөн хэмээн зарлагдсан. А малчин митийн зүүрлэшгүй бод шитгэл гээхэд маш их оюуны хүчлууга төгөл төр жишээ нь гэтэл гихч манжуур шир зэрэг юм бод сэтгэл мөн химэн зарлагдсан байна. Газрын хуваар хуваараар нь хуваавас чуулганы болон найруулсны мөрд хөслөрэдлэх бод сэтгэл анх дугаар газраас 7 дугаар газрыг хүртэл нэг айрон үлэмж санаа бүхий бод сэтгэл айлсан 3 газарт нэм боловсрсон бод сэтгэл бурхны газарт төүтгэрийг төвтсөн бод сэтгэл угаа 4 хуваах бол ээ бод сэтгэл өөрийн мөн чанарын үүднэс янгоох бод сэтгэл болон үнэмлэхүй бод сэтгэл хэмээн хоёр хуваанаа янгоох бод сэтгэлийгч доторны өрөөх бод сэтгэл болон орхин бод сэтгэл хэмээн хоёр ялгана түүний ялгаан буйд садвийн явдалд орох уугаас явхийг хүсэх болон явх хоёр юм ялгааг ямар адил мэдэх мэт ямарчлан мэрэгдвэр энэ хоёрын ялгаа хэстэр хаслан мэдэж үл тэмэ зэрлгэлсэн өүлгөрлөөс нэман хуула лас руу явхад эхлээд би лас руу явъя хэмэ бодох мэд эхэндэн би бэр амтын бүгдийг төгсгэгэрүүлж бурхны хутгийг олоох нэгийг үйлдийе хэмэ явхыг хүсэх мэд ерөөхин сэтгэл лас руу хэрхэн явах зөвлөгөө болон ачаа хөсг хоол хүнсө бэлдээд бодтойгоор замдаа ороод явхад л амтын бүгдийг төгсгэгэрсэн бурхны хутгийг олоохын тухайд өглөг өгөө шахшаа бодгий сахия тевчэрийг бяслагя хичээлийг төрөв Дяаны бяслагд тэг шагууля бэлгүнд оюунаа судлаа хэмээгээд мөр чандад хөрөх зургад бодтойгоор суралцхын бодтойгоор явх мэт орох <coughs> бод сэтгэл мө юм а тэр мэтийн төрөөх болон орох бод сэтгэл хоёр нь янгоох бод сэтгэл мөн хийгээд чуулган болон найруулгын мөр хоёрын үед Тэр айдлын бод сэтгэлд шүтээд үн удаан оюунаа судалсныг үчинд эцэст нь үзхийн мөрд юмс бүгдийн туйлын орших ёс төөвчлэн ямагт буюу хаосон чандрын утхыг илтдэвэнс цацрал бүддээс хадцсан билгүүн нь үнөмлгүй бод сэтгэл мөн болоо. Жийгэн үнөмлгүй бод сэтгэлийг бясалгалын хүчээр олох хэрэгтэй тул зан үйлд үл харгалжнаа харин анхлын судлагч нар бэр а янгоох бод сэтгэлийг төрүүлэх нь зан үйлд харгалжсах мөн тул багшаас авах ёсыг бод сэтгэлийг өгөх зан үйлийн дагуу үйлд тийхүү олсон бод сэтгэлийг үйлд оруултулах хийгээд улам дэж аривдуулахын тухайд цаг хийгээд байдал бүгдэд энэ мэтээр дахин дахин авах хэрэгтэй үг зан үйл нь өмнө нь охторгууд бурхан болон бод садва тэргүүтэ бүгдийг бод сэтгэл үүсгэж болгон аврал од усын чуулгын ёорныг ямарчлан тодруулан бэсэлгээ зоригдлэн аяа охторгуйн энгэр төгсөн амтэн эдгээр бүгд нь төрөл тэргүүлжгүйгээс өнөөг хүртэл миний эцэг их болоогүй нэг ч үгүй эцэг их болохын цагт ч одоогийн эцэг их мэт элдв Олон инкреэлэл хайраар тэтгэж хоолны сайн нэг өгч хувцсны дээдэр гоёж маш их асран хайрлахын дээдэр өсгөн төрнүүлсэн ачтангууд магадтай мөн бүлээ гэтэл тэрхүү ач дээх эцэг тэдгэр бүгд орчлонгийн зовлонгийн их далайн давулгаанд живж мөнхгийн түнэр харанхуугаар бүрхэгдэж мөр болон мөр усыг авал орхилыг мэдгүй үнэн зөв зам өрийг заах буй буйны садан луга хахацж аврал болон ааврах ихтгэл болон өмг садан ойрлон харах авралын орон хинч байхгүй садангаас хагацсан сохор хүн хоосон тал тэнүүчлэг мэд байдльтай хөгшин ихтэд бүгдийг энэ хүү орчлонгийн орнд орхоод өөрөө ганцаараа гэтлэн удах ямар хэрэг байх үлээ тиймээс биээр хамгийн амтны тусад дээд бодит сэтгэл уйсгээд үрдийн бурхны хүү бод садваны агуу их зохиол явдал суралцахыгэд орчлонд нэг ч амтэн үл уурших болох Төвни хүртэл хичээнгүй тойрвих болой. Эмээ бодоод. Эмээ хаа усны сар мэд элдв үзэгдлийн хооронд зургаар орчлонгийн төрлийн гинжин тэнүүчлсэн амтэн бүгдийг өөрийн мэд гэгэн гэрлийн төвд альжаалык сэрэгэхийн тулд Ая чаргалшгүй дөрвийн агаараа сэтгэлийг үүсгэе хэмээн айл олон өгүүлснь эцэст чуулганы орны бурхтын чуулган нарч сүслэн сүслэн бишрэн бишрэлт үлдсээр бурхтын чуулган бүгд захаасаа дэс дараачлан гэрэлд замхраад Олын гурван аврал бүгдийн хураангуй багшч ингэж багш маа гэрд тайлаад өөрөд шингэсний шалтгаанаар авралын орон бурхтын чуулган тедгэрийн тааллын үндсэнд орсон үнөмлөхөй бодийн сэтгэл миний үндсэнд илүү тегээр төрлөө хэмээ санаад их эрднийн дээд бодийн сэтгэл эс төрснүүд нь төрөх болтгой дару төрснүүд нь доройтлгуувар дээш дээшэ аривдах. Улс болон хэмээнгээр л болсон цөөлөн ихшэгт баатарлаг бэр тэргүүднэр зориулж үлдээ. Ийм хөв болийстгөл үүсгэх энэ нь орхон байв. 8 тэмн 4000 номын үуд зарилгасан бүгдийн шимийг хуран хураасан байвс. Тэр төрдийгор болох а байхгүйваас арга барагдах үедээ 100 өвчний ганц юмэр дарах мэд чадталтай нэгмөө гошт боюн хураах, түйдгрийг арилгах, бурхан бишлгах, тайрын тоолох тэрэгүтэн анхааран авах, ном бүгдэж боёдын сэтгэл, чандмнэрд нүунийг үнсэн төрүүлхийн аргатуудид анхааран бишлгах юм бизээ ном боид сэтгэлд шүтлгүй өөр өөрийн тооцолсийн зам өрөөр төгс гээгэрсэн бурхны утгыг олж чадахгүй энхүү боид сэтгэл үндсэн төрөөс ном алин бүтээсэн бөгөөд төгс гээгэрсэн бурхны утгыг олохын ууг шалтгаан болон одох мөн ухраас цаг хийгээд ах ууиш бүгдэд өөрийн үндсэнд боид сэтгэл хэлхсийн төдий нэгийг чаддгаа төрөлхийн арганд олон үүднээ суралцзаа өөрөөр хэлбэл бодийн сэтгэлийн өвсгийг үзүүлсэн багш тэр нь ч их ном их үзгний юм өрт оруулсан мөн учраас госуд өвсгийг үзүүлснээс зарилгийн үлэмжил үүмөө гагч бурхан жову богод бэр мусад багш нарын хаалдраас өгүүлхийн цагт зүрхэндээ алган хавсарн залбирдаг өгөөд харин жову сэрлэн багшийн хаалдраас өгүүлхийн цагт нүдэнд нь улимс зүүргэн орой дээрээ алган хавсарн залбирч айлтхад жайлпэр шавныр нь жову багш мөн ээ та багш нарын хаалдраас өгүүлхөд эн төдий ялгаа гэж ороод тэлгэр багш нарын таалхийн эрдэмд их багийн ялгаа бань ну эсвэл зарилгын ач их багын ялга байну ахин мөн бэ хэмээ хайлтга жово богд бэр миний багш теднэр бүгд бүтээл олсон дэдс мөн тул эрдэм их багын ялга байхгүй харин зарилгын ач их багын ялга байгаав үлээ миний үүнд бодит сэтгэл нэгэн хялгас байгаа энэ нь а жово сэрлэм ба багшийн зарилгын ачаар унсан мөн тул Тэр багш маань илүү ачтай билээ хэмээн зарлигдсан юм аа. Тэр мэд сэтгэл үүсгэх, тэрнж сэтгэлийн дэдиг үүсгэх нь гол бус, төрүүлэх нь гол хэмэдэг тул ашрахуу бол нигүүлсэнгүй боди сэтгэлийг өөрийн үндсэнд магадтай төрөх нэг хэрэгтэй болгох ус утхыг сэтгэл дээрээ авалггүй. Сэтгэл үүсгэхийн олон бум үйлссэн ч дээлийн үрдүүдич юм байхгүй бөгөөд Бурхан бод садва нары мэлми өмнө бодид сэтгэл үүсгэхийн тангаргалаад тэрчлэн эс үлдвэс. Бурхан бод садва нарыг хуурсан болох мөн ууцраас гэм нөмрөм хүндрэхээс өөрчгүүт бол цаг үрвэлжэд амтэн бүгдэд башир хурамгийг тавьчээд бодид сэтгэл үнцэн төрөлтөл шамдаж үлдээ. За 3 дугаард бодид сэтгэл үүсгэхийн суртаалгыг үзүүлэх үед бодид өөрөхийн суртаал за уур бустыг тэнцвүүлэх, солих, өөрөөсөө илүү бустыг энхрийлэхийг бишлэх угаа 3. Орхийн суртал чандад хүрэх зургааг анхааран авах зэргээс 1-дүгээрт өөр бустыг тэнцвүүлэн бодит сэтгэлийг бишлэх нь. За энэ метргууршгүй цагаас орчлон зовлонгийн их талын энэ тэнүүчлэхийн шалтгаан би, үгээд, би үгэд би хийгээд эзэн үгэд эзэнт бариад зөвхөн өөригөө инкрилен барьжнаар уршигдсэн юм аа. Тимээс ийхүү ажиглах хэрэгтэй. Одоо биээр бай бай цаг болон байдал бүгдэд өөртөө зөвхөн амглан хүсэх хийгээд зовлонгийн төрөл шижүр нгийгч үл үснэ. Адаглаад л биеэндээ өргөс хатгах болон галийн дул унах тууд идэж даруудаан тишшгүй зовлон төрөөд ээ халцгаа халцгаа хаймаа хийгээд өрчөн хүнч тишгүй. Араас нь бөөс алжвас тэр даруй түн төчти уур гене төрөлд тэмтэр нь түүнийг барьж аваад нэг хумсан дээр нь тавиад нөгөөгөр нь шууд нэгцлөж бөөс нь аль эди өгсөн ч гэсэн уурын эрэхээр хумсан дахин дахин нэгтгэж үлдэнэ. Гэтэл одоо ихэнх хүмүүс бөөс алахд хилэнц байхгүй хэмээх боловч бөөс алах энэ бүгд нь сэтэл уураар өдөвцмөн тул хураан дарагч танд төрхийн эндүрлгүй шалтгаан мөн юм байна. Тиймээс өөрө зовлон өрчүүхэн төдийч төсгүй байdala түүний хариуд бусдад хорлол уулан зовлон маш их үүлдэгч энэ нь ихэд ичгэвтер бошо гурман орны амтан эдгэр бүгдэж өөрөө амгалан бүгдэй хүсэж зовлонгийн шижүүр нгийгч үл хүсгэн миний адил ямагт мөн хийх хөө амгалан хүсэж зовлонг нь үл үл хүсэх боловч амгалангийн шалтгаан 10 буйны номыг бүтэж митггүй зөвхөн зовлонгийн шалтгаан нүгэл хилэнцэд хийжээ хөчөр Хүсэл зориг болон хийж хэрэгжүүлэх хоёр чанг буруу зөрөлд зовлон ямагтаар эnilсэн амтэн эдгэр бүгд тэргуулшгүй цагаас миний эцэг их болоогүй нэгж байхгүй би өнөөдөр билег төгөлдөр багштай эдсбэр даган барьж дээдийн номын үүдээр орж алдаа онооны ялгааг мэдсэн тул монхогийн Бостын хэрхэнд орсон их улсан амтан бүгдийг өөрлөгөө ялгалгүй нэрн тэтгэж буруу бүтэл болон алагчааллыг төсвөрлөж үлдээд дайсан саданг тэгш ямагтаж бишлэгж үлдээхэмэн дахин дахин бишлэга цаг хийгээд байдал бүгдд би өөртөө тус болон амглангийн зүйл юу хүснэ түүнийг бусдаж тэр мэт хүсэж байгаа тул өөрийн амгланг бүтээхийн тухайд шамдал хийжэл болон хичээнгүй гүйлдэх мэт бусдын амгланг бүтээхийн тухайд ч тэр мэт хийжээ өөрийн зовлонгийн байдал найныхан төдийч тевчгэд хичээх мэт бусдын зовлон өчүүхэн төдийч тэршигэд хийжээ өөртөн амглан жаргалан болон эд хөрөнгө тэргүүтэн байвас байс, баясах айдл бусдад амглан жаргалан хийгээд эд хөрөнгө тэргүүтэн байхад үнэн зүрхнээсээ баяслаг төвчл ууас гурван орны амтын бүгдийг өөрлөгө ялгалгүй хараад төр зуурын болон өн хойдын амглан ямагтыг бүтэхийн аргыг цохлон авах хэрэгтэй а богод Тамсо санхэт тумпа синажмбер нэгэн үгэнд багц урдис нэгийг айлтгасанд чи юу айдал хүсэн түүнийг бусдуудач тэр мэт хүсэж буй мөн тул түүн лүгэ найруулах ч юм хэмэ зэрлэгэлжээ. Тиймээс өөрийгөө инкрилем барих болом бусдад ууралсан дургуцсах тачаал уурын муу сэтгэлийг ёцороос нь таягтай хараад хаяад өөр бусдыг эн тэнцүүд үзэж үлдээрээ. Хоёр дугаарт ур бусдыг солих бодийн сэтгэлнэ өвдсөн болон үлсэг шангасан тэргүүтэй зовлонгоор энилсэн амтэн бодтойгоор нүдний өмнө байх буюу эсвэл зовлонгоор энилсэн нэгэн амтэн өмнөө байнаа хэмээн бодоод өөрийн амьсгаа гадааш гарахын цагт миний амгалан болон сайн сайхан би хийгээд төгс эдлэл <coughs> буйны ёсоор лугаа сэлд хувцаан тайлаад нөмөр гөх мэт тэдэнд өгөө бидний зовлон харин юу байгаа бүгдийг өөрөө хүлээн авч байна хамин санах луга хамт амьсгалын доттогш татснаар тедгэр амьсгалын луга төгөл төр зовлон луга хахацж байна хэмээ санах өвл овлыг нэг амтнаас эхлэн хамгийн амтныг хамартал дараачлан бясалга бодиттойгоор өөрт үл хүсэх болон зовлон тэргуудын гарахын цагтч гурван орны урчлангийн оронт нэмэт зовлон амсаж буй А ға... олон амттай байгаа тэдгэр бүгдэч э хөөрхи тэд бүгдийн зовлонгийн хувь надад боловсрохыгэд тэдгэр бүгд амтд зовлонгоосоо хахацж амьгэн суугаа төвлөрдөр болохтун хэмээн үнэн сэтгэлээсээ бислэг. Өөрт амглан хийгээе жаргал тэргуудын гарвас миний амглан үүгээр амтэн бүгд амглантай болог болтуг хэмээн бислэг хийнх өөр бус тийг солих бодийн сэтгэл энэ нь их хүлэгний номын мөрд орсон бүгдийн нэцсийн бяцлагатхууны шим гэдэгт эргэлжж байхгүй юм аа энэ төр нэг сэтгэл төрснөрч олон галвы олон <coughs> галвы хилэнц төйдгөр ариусж буйны болон бидгүүний чуулганыг агу ихээр гүйцэж моц ая болон мууд одох буруу унлын төрлийн орноос гэтлэх болох мөн бөгөөд өрд бидний бурхан багш маа на морон тэрэг чирэгч тамид төрхийн цагт гамаруба хэмээх нөхрийн хамт тами морон тэргийг чирэх боловч тэр хоёр хуйулаа хүч бага тул чиг түлж чадах хамгийн сахиулнууд маш хууч улайцсан зэвсгээр хатаж жодож ихд тарчлаан зовоож байжээ Тэр үед түүний санаанд бит хоёр гоёлаан татаадч гаргаж чадахгүй зовн тарчлах нь айдлахan байх тул би ганцаараа зовн датяа энэ маань амрын суух хэрэгтэй хэмээн бодоод тамийн сахиулнуудад үүнийг Үний дэсихч миний хүзэнд уулах тун би ганцаараа морин тэргийг чирж үлдээе хэмээнсэд тами сахиул уурлаад ан өөр өөрийнхөө үүлийг эдэлж байхад хэн юу гэд байнаа хэмээд түүний толгоод мунаан боолгсонд сайхан сэтгэлийн хүчээр тамаас хүн юу гэдгээд а тэнгэрийн орнд төрсөн гэдэг энийн чадагчийн бусдын тусын анхных нь мөн хэмээн зарилжилсэн мөн түнчлэн өрд ялж төгж нөхцөн бэр шарт баг завуугийн охин болон төрөг цагт өөр бусдыг сольох энэ тааллын үндсэнд нь төрсөн дарууд муу заяаны зовлонгоос гитэлсэн юм а тэр түүх нь өрд гэргийнтэн завуу хэмээхч нэгний хүү төрсөн бүгд үр тогтохгүй байсан ба нэгэн удаа хүү төрөхд түүнийг тогтоохыг горилон охин хэмээ нэр өгчээ. Гэрийн эзэн нэгэн удаа эрдэн хайхаар далайд аялах үед усан онгоц нь сүрээд ам насаа алдчихэ. Хүү тэр нь том болоод өөрийн эхээс эцгийн язгуурт алим өнийг асууход өмнө нь хэлвээс далайд одох би хэмэн айгаад үр тарэ худалдагч ядгуур язгууртан байсан хэмээс нь тэрвэрж ур тарайг худалдан үлдснэр өдөр өдрөөр дөрвөн гаршаа бана олсноор эхийн хүндлэн асарч үлдвэш бусад тарайны худалдаачид бэл чи тарайчны нэ худалдаачны үлддэх язгууртэн биш учраас тарайны худалдаа хийхийг хэ ориолсонд тэр дахин ирээд бас ээжээс өөр язгур ахин мөнийг асуусант хууж худалддаг язгууур мөөг гэж хэлв. Бас хууж худалдаж үйлдээд 8 гаршаа баана олж түүгээр ихийг асар үлджээ. Бас л хужиний худалдаачин нэр эсвэр гүйж дахин асуусанд хувцсны худалдаачин байсан гэж хэлээд хувцсны худалдааг хийлгэхэд өдөр бүр 16 гаршаа баана олж ихтэй өгчээ. Үнл хувцсны худалдаачингууд Нин эсрэг хүчтэй тулгарч эрднийн чулуу худалдаачин язгуур мөнгөж хэлээд эрднийн чулуу 8 майлж өнгцөнд өдөр бүр 32 гарша баана олж ихийг асчжээ. Тэр үед чи далаагаас эрдэн авах чи удам мөн ууцраас өөрийн язгуурын үүлийг үлдөтнгөж хэлснээр тэр гертэ ирээд ээжтэй Би эрдэн авахчин язгуур мөн байгаа тул их талаагаас эрдэн авахаар явна хэмэ хэлэхэд ээж нь чи эрдэн авахчин язгуур мөн боловч чиний эцэг хийгээд өвөг дэргүүтэн бүгд эрдэн уучны үзүүрээ зуурлдан уушанд хуу нуурлаад би далайд явхад табер үлзий бусыг үлдэж уулна гинэ хэмээгээд эхийнхэн толгоод гутларам цохоод явснаар далайд усан онгоцор нь эвдрээд тэд бүгд усан живээд ихэнх нь ам өргөдчжээ тэрвэр нэгэн дөрвөлжин модноос зурсаар далайн нэгэн арал дээр гарч ирвэ тэнд баясгалан хэмээх их эрднийн үзөсөлөнд орд харш ихтэл цохолттой нэгэн байсанд очтол Ваа үзөглэн дөрөв өхин тэнд ухтан ирээ, торог дурдан даггуулсан олбогн суудалтээр залаад, гурван амттан гурван цагааны тахилыг өргөөд явхыг завдхад чи өмнө зүгт бүү одохтун, аюултай хэмэ хэлв. Түунийг сонсголгүй очилтл баясгалын тэмээ хурд хааж үзөглэнтэй нэгэн хол байгагд гоо үзөглэн дөрөв өхин тэнгэрээр үрдхийн айдал хөндлөж үрдээд өмнө зүгт бүү одохтун, иихгэм гарна хэмэ хэлсэнч мөн сонсголгүй очилтл Харааро хэмээх үрд хаса машдгай хэмшигтэй нэгэн хот байх өгөөд ууа үзөглөнтэй 16 охин тэнгэр өгтөж хүндлэн дайлж үлдээд өмнө зүг рүү бүр одохтон их гим гарна хэмээлцгээвэ. Мөн л очтол цагаан орд хар шүзүүрн тэнгэр шүргэм нэгэн байсанд дээд эсрэгин хар хэмээгч ажээ. Тэнд очтол гуван ууз өсөлд 32 охин дэнгэр бэр үхтэж, торог дурдан дахгүйсэн олбог суудалд дэвшиж, гурван амттан 300 цагааны тахилын өргөөд энд суу хэмэвч тэр явхын хүсэл нэг төрөөд явхийг зовдхад чи заавал явх аваас өвөн зүгтл бүү одохтун. Их юм гарна хэмэ хэлвэ. Гэвч өмнө зүгт явмаар санагдаад очтол очргу тулам Нэгэн төмөр хотын өөдөнд нүдэн уулаанаар эргэлдсэн гартан урт төмөр бэрэ нэгийг барьсан хар хүн байсанд энд хотын дотор юу байгаа вэ хэмээнсэнт юу ч үл хариулав. Дэрэгдэн хүрэн очилт тол өөний айдл олон байх бөгөөд тэдгэрийг үзээд тэр айнч хүүцэн хийгээд гемтвэч гемтэг гем гарна хэмээнсэнт тэр нь энэ юм байна аамаа бодоод тэр хүү хатын дотор ортол нэгэн хүний толгойт тэмэр хурд өрөмдөж тарихан цагаан асгарт байсанд чи ямар үйл үйлс юм бэ гэж асуухад би эхийн толгой гутлаар жогсны тийм боловсролыг амсаж байна чи дээд эширгин хатын амгалан жаргалан амсан сууж үйлгүй энд зовлон авахар юуны тулд ирэв хэмэ хэлсэн тэгвэл би ч энд үйлэр хөдлөгдөй ирсэн юм болов уу хэмэ бодтол тэр даруй ахтаругас Алин хүлэгдсэн тэр ямагт гэтлэг болдог бай. Алин гэтэлсэн тэр ямагт хүлэгдэх болдоггүй гэсэн дуу дуурсан хурд түүний ороо дээрээс өрөмтөхд өрдөхийн адил таних нүүрэн бутарж өвчн болом маш тесрэхэд бүгдээ зовлон гарсанд түүний шалтгаанаар уурдэг ажилхан бусад амьтныт хүчтэй нэгүүлсэнгүү төрөөд орчлонгийн оронд энд надтай ажилхан эхийн толгоор өршгөлөөд зовлон амсаж олон амьтан байгаад Тэдгээр бүгдийн зовломч надад боловсруул би ганцаараа амсвахултгүй. Амтын бусад бүгд бэр энэ айлын зовлон төрөл хийгээд нас бүхэндээ бүү амссахтун хэмээн бодсонд тэр даруй хурд доктор гүрэ хөөрөн одож тэр зовлонгоос гэтлээ 70 давхар дахины навчны дээр амглан сууж байв гинэ термитийн өөр бусдыг солих бодийн сэтгэл энимитий бүтээхэд зайлшгүй хэрэгтэй ичсийн ном мөн тул урд гаадан бийн буйны садангууд ч тааллынхаа дэдийн толонд үнийг зохиож байсаа урд гевш чадхава шин хүүчэн юсны болон шалгадаг ухааны олон ботны мэддэг боловч нэгэн удаа төмөр модны дэргэд заларын олчтол тэр гүн ихэнд нэгэн жижигхэн судар байж гин түүнийг нэгэд болгоотол тэрхүү судар дотор ашиг болон ялтыг бусдад ө алдаа болон хохирлыг өөртөө авах хэмээнсэн байсан Ямар гайхамшигтэн ном бэ хэмээн бодоод энэ ном ямар нэгтэн ном болохыг сургалвал Лантанбийн 8 шүлэгтэй мэх ном мөн байжээ. Үүний өвдс хэнд байв хэмээн сургалвас гээвш Лантанбад байгаа байх хэмэжээ. Түүнийг элдгэр явых хэмээн таалаад ласт морол ч хэд хоног эргэлж жохон заларч байтал нэгэн өрөө Лантангаас ирсэн уумян өвчтэй нэгэн өвөггнөөс Дантан ба таалал төгссөн хэмээ сонсчээ. Суудлыг нь орлогч хэм байна аа хэмээ асуусан. Шаншува болон Додэва хэмээхч хоёр бага бөгөөд тэр хоёр суудлыг хэн орлог төр таарахгүй байна хэмэжээ. Уг нь тэр хоёр суудлыг эзэгнэхийн төлөө хоорондоо тэмцэлдээ таарахгүй байсан биш юм аа. Шаншун бо хэлэхтэй. Та хамгийн ахмад нь байгаа тул суудлыг заалгамжлахыг альтий Айлтрай бич таныг Лантанба багштай ялгалгүй хүндлнээ химэжэ. Харин дотоовон нь бол хайлгтай. Та хамгийн их эрдэмтэд суудлыг залхамжлах ёстой хэмэ альтгчээ. Тэр хоёр арилсан үздэгдлийн бясалгач нөрмөн боловч чадхаавэр багшийн суудлыг залхамжлахад таараагүй хэмэ хийг. Гэнтэй ойлгоод тэр хоёр таараагүй байхыг бодход эн ном үгүй бололтөө одоо энэ өвдөс хэнд байдаг болохоо хэмээн эрд сургалахад бүгд шарааваад байж магадгүй гис гээж шарааалаа мянга шаххам хоргоодод олон болт номыг номлон суулж байсан хэд хоног сонсовч түүний өвсөн номын үгтүүдийж гарсунгүй үндэж тэр ном байгаа үгэнд мидэгдэхгүй байв. Байгаа үгийг асуугаад байваа сууй байхгүй аваас явгах хэрэгтэй юм бодоод суурхаг эргэн зохойж ий, шараава ламын дэргэд очиод хувцаан давсэд энд түр нэг цатан сольёох нь үү? Нэгэн айлтгал байнаа хэмээ айлтгсан. Эрэхмэ танд асуудалтай юу яадаг үлээ? Би бүх үеэрээ суудлын дээр өгүүлж дууссан юмсан хэмэ зэрлэглэв. Тэр үе чадхаа баяр. Миний үдсэнд нэгэн номонд ашиг болон ялалтыг бусддог алдаа ба хогролыг өөртөө аав хэмээн байсан бөгөөд тэр нь миний сэтгэлд маш их сонирхолтой санагдлаа тэр ном гүнзгий гүнзгий ахин байн хэмээ айлтгсанд эрхмээ тэр таны сонирхлыг татсан чвэ эс татсан чвэ бурхны хутгийг олохыг эсүмсвээс өөр хэрэг олохыг хүсвээс тэр ном байхгүй байхын аргагүй нэгэн мөн хэмээ зэрлэг лөө Түүний өвдс ламтан танд байна уу хэмэ айлтгсанд байгаа миний анхааран авлах бүгдийн гол нь тэр мөн хэмэ зарилэлв. Тэгвэл тэрхүү өвдс надад хайрлахыг айлтгая хэмэ хайлтгсанд. Та удаан хугацаагаар миний дэргэд сууж чадах уу? Чадваас өгч болно хэмэ зарилэлжээ. Жа. Тэнт тэрээр 6 жил болоод оюун судлахуйг нэгэн удаа бүрэн гүйцэд анхаарлын хөтөлбөрийг хүртээд бяслахснаар өөрийнхөө инкрилен барихын шунал тачаалгүй бүрэн үгүй болгосон нэгэн гарсан байлээ. Тэмээс өөр бусдыг сольох гоёны сэтгэлийг бясгах энэ нь энэ насанд ч өвчин зурлан тэргуутник амирлуулах, тэнгэр чөтгөр болон аад сэтгэрийг номхорлуулах зэрэгтж үүнээс илүү үдэс байхгүй тул цаг хийгээд байдал бүгдд өөрийнхөө инкрилен барихын муу ойун үүнийг хор мэд тавчяд өөр бусдыг сольох бодийн сэтгэл үүнийг бяслгахад шандж үйлдэрэ. 3 дугаарт өөрөөсөө бусдыг иргэмлэхийг бяслгах нь би орчлонд оршинж, тамад торсонж, өвдсөнж, халуурсанж, доройтол гэмтэл юу гарсанж төвчөж үлдээ. Бусад амьтдын зовлон надад боловсрох болтгоо. Миний амгалан болон буйны үрд түнд төгс боловсрох болтгой хэмээн үнэн сэтгэлээс санаахийгээд бодтойгоорч тэр мэд анхааран авах хөгөөд үлгэрлэл ба ш жоон багш майдрын бясалгаж болон дармаа арагчид бидний бурхан багш маань бадмаа нэрт хааны төрлийг таалах үед болон ястмилхи төрх зүгнээ норгоо нэрт хаан болох үе зэрэг зэрэг мэтмөө Тэр нь ч жовон багш майдрын бичлэгээ хэмээх нэрт тэрвэр ном номлож буй газрын ойролцоо нэг хүн бэр Нохоог чулуугаар цохиод багш бэр а ёо ёо ё хэмээгээд а ширэн дээр унсанд бусд хүмүүс бэр нохоонд юу ч өвдөхгүй байхад ихэд башир ёс тэбен хэмэ шимнэлтэд ламбер түүнийг болгоогоод лагшны хаар талыг үзуулсанд нохойг нь чулуугаар цохинтыг ижил газард маш их том хавдсан байханд бүгд сэтгэл итгэмжилсэн бөгөөд нохойгний чулуугаар цохиулсан өвчнийг тэрвэр бодиттойгоор авшин нь энэ мо юм а мөн түнчлэн багш дармаа агачад хэмээгч тэр эхлээд шарваагийн өвөрмөц өгүүлөгчийн банд та байжээ Эн насанда үрд өмнө их хөлөгний ном сонсоогүй боловч их хөлөгний язгуурд орсон учраас их нэгүүлсэнгүүс сэтгэлдээ шандлагуугар ирэвшсэн аажээ. Төвний заларч байсан газрын ойролцоо нэгэн хүн маш хүчтэй өвчнөр өвдсөнд эмч үзэд. Эн өвчтэнд амьд хүний мах вавааж туслах боловч тэр нь олдохгүй. Өөр арга байхгүй юм аажээ. Тэрвэр туслахдаа бас би өвч үзлээ хэмээн зарлаглаад өөрийн гоёны махыг тасла өвчээ. Өвчтэн бэл тэр махыг идээд идэгжээ. Тэрвэр хоосон чандрыг оноогүй тул маш их шаналлар гарсан боловч их нэгүсэн бү хүчээр гэмшил төрөөгөө. Өвчтнөөс тус болгоо хэмээ асуусанд тэрвэр миний өвчтнэд тус боллоо. Харин таныг зовлонд оруулчихлаа хэмээхэд таа л амглантай байвш би өгсөн ч тавьч нэ хэмээ зэрлэгэлжээ. Зов өрхтөй байсан тул өчүүгүнж унтаж чадсангүй. Өглөө үүрээр ялмгу зүр урмыгэлсэний зүудэнд нэгэн цагаан хүн ирээд бодгийг олохыг хүсэж биеовас чиний энимэти хатуужил хэрэгтэй. Сайн сайхан хэмээн зарлаглаад шарханд нь шүлсээ түргээд гараараа ирчихад цорвчгүй боллоо гэж зүүүлджээ. Нойр сэргээд үздэл үнэхээр идгсэн байжээ. Тэр хүн нь генерал эс бурхан байсан бөгөөд түүнээс ах уясны таал ал ямарчлан сэтгэлд нь мэдлээд Утагт нагарч үнэн төв ухааны чуулганы өгнүүд хэлэнд шууд шууд унших нэг гарсан байдаг аа. За зөв өнөөдрийн номыг ингэж өндөрлөё. Та бүгдийн сонссон буу энэ даган байсаа. Эрднийн дэд бодис төрөөг нэгэнд төрөх болтго. Төрсн нэгэнд нэстор эд улам ууда аривдах болтго. Э? За ингэ маргааш номын цахта эргэв үүжиж байгаа яа.